Тэр энэ өргөн барьсан төслийг бол зарчмын хувьд дэмжиж байна. За энэ Монгол улсын хөгжилд одоо өнгөрсөн 30 жилд одоо нэр дэвшиж төвтэй буюу одоо хувь хүний өөр нөлөөчтэй байдаг тойргоор хуваагдсан мажилтар систем бол ихээхэн одоо хөгжлийн болон эдийн засгийн төсвийн одоо тарамбал байдлыг үүсгэж ирсэн сөрөг үр дагавартай. Тэгвэл энэ холбоо систем одоо үүнийг даван гарах нэг гарц учраас бол дэмжиж байна. Тэгэхээр холбоо системийг нэвтрүүлсэн за тэр дотор одоо намын салыг оруулж ирсэн намуудыг одоо бодлогоор өрсөлдөг. За бодлогын нам бий болгох. За иргэд одоо бодлогын төлөө саллаа өгдөг болох. Тэрээс биш хувь хүн нэр төчгч гэдэг юм уу? Тухайн одоо олонний тал хүмүүсийн одоо хувь хүнийх нь мөн чанар саллаа өгдөггүй ийм байдлыг одоо бий болгож байгаа учраас энэ бол дэвшилттэй. За тэгтээ яг энэ холмог системийн хувьд одоо намын жагсаалтыг хэрхэн хийх вэ? Намыг одоо жагсаалтад ямар одоо байдлаар сонгогчийн саллыг авах вэ гэдэг дээр бодолцох шаардлагатай байгаа. За тухайлбал одоо энэ хэрвээ намын жагсаалтад сонгогч хүн нэр дэвшигчийг сонгоно гэвэл энэ маань одоо пропорционал төлөөлөл болж чадахгүй. Бүхэлдээ бол одоо улс орны хэмжээний нэг том тойрог, томсгосон тойрог. За тэгэхээр нам бүрээс одоо 38 нэр дэвшигч дэвшсэн. За бараг одоо 100 нэр дэвшигч бүхий томсгосон тойрог болчих учраас бид нар энэ намын жагсаалтад сонгогчийн сал өгөх байдлыг маш сайн бодох шаардлагатай. За ер нь бол одоо Герман, Япон, Солонгос зэрэг улсуудын сонгогч бүр хоёр саналаа өгдөг. Нэг саналаа одоо тойрог нэр дэвшигч, хоёр дахь саналаа бол нам юм өвсөлт өгдөг. Энэ хувилбар яг хэн зүйтэй байгаа. Ингэжээч одоо нэг сонгуулийн санал өгөх нь сонгогчтой хялбар ойлгомжтой болох хэвээр. За тэгээд нэг юм асуулт байна. Ер нь энэ сонгуулийн энэ төсөл дээр бол яг зардлыг бууруулна гэж тодорхой дэвшилтэй залтууд бол байна. А тэгтээ яг одоо бидний хүсэн хүлээж байгаа энэ сонгуулийн зардлыг үлэн чимжээгээр бууруулах, сонгуульдаа хөрөн мөнгөний нөлөөг багасгах ийм дэвшилт төрөх үгүй юу гэдгийг энэ хуулийн төс санаачаас асуумаар байна. За ер нь бол энэ яг ухуулагчийн зардлыг за самбаруудыг за дээр нь одоо бусад тээврийн зэргийг одоо бууруулсан боловч энэ маань ерөнхийдөө томоохон үнэлт бол чадах юм уугүй юу? Ер нь Герман, Европ улсын жишгээр ухуулагч бол ямар нэг цалин үсгүй сайн дураар ажилдаг. За нам нэр дэвшигчдийн сонгуулийн сурчлагын материалыг нь одоо нэгцэн журмаар тараадаг. За Монгол шуудан компани ч юм уу. Иймэрхүү байдлаар аль болох энэ зардлыг бууруулах дэвшилтэй алхмуудыг одоо хиймээр санагдаад байна. За энийг асууя. За хоёрдоорт нь ер нь бүхэлдээ энэ одоо 38 тойрог за мажиртар 38 нам жагсаал тэгэхээр Монгол улсыг төлөөлөх энэ парламент бүрдэж чадах уу? Өнөөдөр байгаа 76 гишүүн маань ер нь Монгол улсын иргэдийг төлөөлж чадж байгаа мó үгүй гэдэг асуудал үүсэж байна. Холбоо системөр явахын зов а тэгтээ бид нар улс орны хэмжээний одоо нийгмийн бүтцийг парламентд төлөөлөх ёстой. За дээр нь жижиг улсын үед бид нар одоо газар нутгийн төлөөллийг бас хангамаар байна. Хязгаар нутаг бүс нутгуудын хөгжлийг бодолцох ёстой. За тийм учраас мажоритар системтэй а дээр нь одоо намын жагсаал бүхийн пропорционал байх ёстой. А тэгтээ өнөөдөр байгаа энэ 76 гишүүнтэй парламент бол Монгол улсын иргэдийн төлөө бол чадахгүй байгаа. Тийм учраас хэрвээ одоо манай улсын хурал энэ асуудыг хилдэж байгаа бол давхар одоо өнцөлийн нэмэлт өөрчлөлтийг ярих цаашгүй шаардлага байна. Олон улсын хэмжээнд, бүс нутгийн хэмжээнд тодорхой бас геополитикийн асуудлууд байна. За ер нь одоо гадаад улсуудын иргэцэн болон одоо бусад нөхцөл байдлыг үүсгэхэд бид нар цааштай байна. Монгол улсын парламентыг бэхжүүлэх тэр дотроо энэ парламентын иргэдэд бүрэн хэмжээгээр төлөөлөх нийгмийн одоо бүлэг бүрийн төлөөллийг одоо хангах шаардлагатай. Залуучууд, эмэгтэйчүүд, төрлийн бишэлтэй иргэд зэрэг тэр эдгээрийн төлөөллийг хангахын тулд бид нар намын жагсаалтаа за мөн одоо парламентын тоог ирэх цаг шаардлагатай. За энэ дээр одоо манай хувь саналагч юу гэж үтсэн болоо. За 3 дахь нэг юм хязгаарлалтын шинжтэй асуулт орцсон байна л да. Төслийн 67-19 дээр сонгогчийн саналаа өгсөний дараа өгсөн саллийн талаар асуугыг хориглоно гэж. Гэтэл дэлхийн улс орнуудад саналаа өгсөн сонгогчоос асууж судалгаа авдаг нь бол олон улсын чиг хандлага. Энэ бол exit poll гэдээ маш одоо чухал үр дүн байдаг. Өөрөөр хэлбэл сонгуулийг бодлын лүврээс хамгаалах, сонгуулийн үр дүн нөлөөлөхгүй байх одоо нэг судалгааны одоо үндэслэл бол. За Доршин гишүүн хариулъя. За тэгье. Хуулийн төсөл хамтран өргөн барьсан гишүүн. Доршин гишүүн хариулъя асуултанд. За, за мөнхцэсэг гишүүнтэй бол 100% санал нэг байна. Тэр саналууд бол яг таны хэлсэн агуулгаар бол бид нар энэ тогтолцооны өөрчлөлтийг оруулж ирж байгаа. Ялангуяа том бодлогыг ярьдаг, бодлого дээр хилцүүлэг гэдэг энэ бодлогын уст төрчдөг яг энэ пропорционал тогтцоогоор оруулж ирэх нь зүйтэй гэсэн юм агуулгаар бол 50% нь гэж оруулж ирж байгаа. За үр дүнд нь бол яг харахгүй бас эдийн засгийн хувьд бол маш том бүтээн байгуулалтууд бол хийгдэх боломж бүрдэнэ. За мөн төрүүчийн хэлдгээр бас өрийн асуудлыг шийдэх боломж бас бүрдэнэ. Цаашаагаа хувийн сектор дэмжих боломж үрдэнэ. Зах зээлийн эдийн засгийг дэмжих боломж үрдэнэ. Арчлан хамгаалахаас боломж үрдэнэ гэж. За харин асуултаа хувьд нөгөө нэгдүгээр асуултаа хувьд яг нөгөө
үнэлэхүй хэмжээгээр зардлыг бууруулж чадаж байгаа юу гэд. Тэгээ манай бас ажлын хэсгээс түрүү нэлээд олон тайлбар өгсөн. Яг бидний тооцоогоор маш ойлгомжтойгоор 50% бол буурах юм билээ. Дунджаар 2020 оны сонгуулийн дундад зардал бол 600 сая төгрөг байсан юм билээ. Одоо бол 300 сая гэж. За тэгээд энэ бол нэг долларөөр хэлэх юм бол 90,000 доллар юм билээ. А тэгээд цаашаа бас буулах боломж байгаа юу гэх боломж байгаа та саналаа өгөөрэй. Ажлын хэсэг гарсан дараа бол ажлын хэсэг дээр яриад бас энэ чиглэлээр ажиллах хэрэгтэй юм билээ. За тухайлбал ухуулагч сайн дурынх байх хэрэгтэй юу гэвэл маш олон гишүүд бас энэ асуудлыг тавьж байна. Сайн дурынх байх хэрэгтэй. А дээрэс нь нэг самбар дээр нийт нэр төвшөгчдийн одоо зургийг нь нийтлээд яг Япон, Германы жишгээр явах хэрэгтэй юу гэдэг дээр бас санал нэгтэй байгаа. За энийг бол бид нар бас зохион байгуулах хэрэгтэй. Энэ ажлуудаа бол ажлын хэсэг дээр бол арилж ярих боломжтой. За хоёрдогт энэ улсын хурлын гишүүдийн тооны асуудал ярьж байна. Тэгээд өчигдөр төрийн байгуулалтын байнгын хороон дээр мөн засгийн газарт өгсөн улсын хурлын төв тодорхой чиглэл байгаа. Энэ бол улсын хурлын 54-р тогтоол. 54-р тогтоолоор улсын хурлын парламентын одоо төлөөлөх чадварыг дээшлүүлэх, хоёрдогт сонгуулийн тогтолцоог тодорхой болгох буюу профессионал элементийг оруулах гэсэн энэ чиглэлээр бол тогтоол гарсан. А тэгээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулаа гэдэг үүргийг бол засгийн газарт өгсөн. А тэгээд засгийн газар дээрх ажлын хэсгийн ахлагч нь бол яг энэ асуудал бол бэлэн байгаа. Тэгээд яамдаас бол санал аваад эх 7 хоногаас бол засгийн газраар хилцээд усын хурд өргөн барина гэдгийг бол албан ёсоор мэдгдсэн байгаа. Тэгэхээр энийг бол бид нар хамт нь ярих хэрэгтэй. А тэгээд хамт нь энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал, нэмхэнэ сонгуулийн хуулийн нэмэлт өөрчлөлт, за нэмэх нь бас улс төрийн намын тухайн хуулийн асуудлыг цогцоор нь ингээ ярьж байгаа бид нар энэ цогц реформ бол хийнэ гэж ойлгож байгаа. А тэгээд мөн дараагийн асуудал нь болохлээр тэр exit poll-ийн асуудал ярьж ах шиг лээ. Яг тэрэн дээр бол яг нарийн детальг манай ажлын хэсэг хариулах байхаа. Баярлалаа. За, ажлын хэсэг нэмж хариулъя. 85 дугаар микрофоны Батэрдэн дараа хариулъя. За, мөхцөг гүшүүний асуултанд нэмж хариулъя. Нэгдүгürt ухуулагчийг сайн дурын үндсээр ажилуулах ёстой гэд. За, ер нь бол 2016 онд явсан хурлын сонгуулийг бол ерөөсөө үнгүй ажиллана гэд хуульчилсан байсан. Тэгээ эндээс давуу талтай нөгөө талтай ямар сөрөг тал гарсан бэ гэхээр зэрэг нөгөө ухуулагч зайлшгүй ингээд зардал өх үйл ажиллагааны зардал гэдэг юм уу, урамшуул гэдэг юм уу, өөх юм шаардлага үүсдэг ажлын хөлс гэдэг юм уу. Гэтэл энийг нөгөө өгөхөөр зэрэг хууль зөрчсөн арга хэлбэр рүү орчих гээд ирсэн учраас ерөөсөө үн төлбөргүй гэж шууд ингээд заах нь боломжгүй юм байна. Үн төлбөргүй ажилуулах уу, төлбөртэй ажилуулах уу гэдгийг нэр дэвшигч болон ухуулагчаар ажиллаж байгаа хүмүүсийн хоорондын бол тохиролцох юм асуудал юм байна. Үндсэн зарчмын заагаад үгүй гэж энэ нэмэлт өөрчлөлтөөр бол сайн дурын үндсэн дээр ажиллана. За, өгж байгаа урамшууллын чинь хэмжээ нь бол хөдөлмөрийн үйлсний доод хэмжээнээс хэтрэхгүй байх шүү гэдэг үндсэн зарчмыг л тогтоож өгсөн байна. За, хоёрдугаар exit poll-тай холбоотойгоор 2012 оны улсын хурлын сонгуулийн үеэр exit poll-ыг бол бид нар яг одоо төрийн бус байгууллагуудаас за Америкт явуулж исэн юм туршлага би. Ер нь бол энэ exit poll мөн opinion poll гэж яВДэг. Энэ бол яг цэвэр сонгуулийн юм соёлтой холбоотой асуудал. Бид нар бол цаашдаа энийг бас зөвшөөрдөг ин хэлбэр лугаа л явах ёстой. А одоо ер нь яагаад болохгүй байгаа юм бэ гэхээр зэрэг хоёр exit poll болон opinion poll-ыг хоёуланг нь хоригдчихад байгаа. Хуулийн төслийн 14-11-ээр мөнгөцсөг гишүүний хэлдгээр бол сонгуулийн ерөнхий ор албан ёсны дүн гаргаагүй байхад нэр дэвшигч нар өөрсдөө уралдаад мэдэгдэл гаргадаг. Би энэ жаалж явж гин гэдэг. А гэтэл сануралтын дүн албан ёсоор гараад ирэхээр зэрэг магадгүй тэр мэдгдлээс нь зүрх юм бол сонгууль өөрчлөлтөө болохоо гэсэн ийм хэл ам гардаг учраас энийг хаах зорилготой. За, ер нь үндсэндээ бол энэ 2008 оны 7 сарын 1-ндтэй холбоотой юм асуудал яваад идэг юм бэ лээ. За, мөн дээрэс нь тэр чансаа тогтоохыг бас одоо хоригдсон л байгаа. Ер нь бид нар цаашдаа бол яг энэ сонгуулийн соёлыг зүг хөвшүүлэхийн тулд exit poll, opinion poll-уудыг бол бас цаашаа хүлэн зөвшөөрөх юм бол хандлага. За, бадарчин жаргал маш шин асуултаа асууя.